Бүсгүйчүүд зүрхэнд орсон дагин билээ. Бүсгүйчүүд зүудэн дуургасан наран билээ. Сайн бацхан өрхөмсөг хүндэт үзэгчтэй. Та бүхэндээ энэ үдшийн мэндийг хүргэе. Сувд телевизийн Сувд нэвтрүүлгийн шинэхэн дугаар намрын дунд сарын энэ өдөр үзэгч танд хүрэхэд бэлэн болсон байна. Бид нэвтрүүлгийнхаа хойморт эгэл жирийн амьдралыг нуруундаа өрч олон сайхан алдартны үлгийг боож үнэн зүгтэн гараас нь хөтөлсөн нэгэн сайхан эгэл ижийг өнөөдрийнхөө нэвтрүүлэгт өрн оролцуулж байна. Ингээд хүндэт төмөр замчин, эрүүл мэндийн тэргүүний ажилтан, алдарт их за бадарчийн БАДАМГЭРЭЛ хичээгээ өнөөдрийнхөө нэвтрүүлэгт өрн оролцуулж байна. Таны сайхан өдрийн мэндийг хүргэе. Баярлалаа. Энэ өдрийн сайхан, гэгэн сайхан өдрийн мэндийг хүргье. За сайхан амарч байна уу та? Сайхан. Энэ алтан намар бол ёстой жинхэнэ алтан намар л болж байгаа шиг. Тийм намар их сайхан болж байна. Энэ жилийн намар бол илүү салтай гэсэн яг л үнэн хэлсэн байна тий. Их сайхан намар болж байна. Ер нь улирлаас ямар улирал та их дуртай? Би одоо юу штэ хаврын одоо дунд сар 100 эхлэхийн өмнөх нэг цэцэг нэг ногоо дэлгэрээд байгаа үед л нэг их сайхан байдгийн анхны бороо тий анхны цаас гэл ингээд нэг баг хүн болгон дуртай да. Өөх цасаарлаа бороо орлоо гэл. Тэгэл хөөхд хөвчтгүүл тээлжилдэг тий. Ерөн бүх улирал сайхан штэ. За хоёул яриага хувь хүний их хэллээс ярих нь зүг бахаа гэж бодож байна. Тэгэхээр Бадарчийн БАДАМГЭРЭЛ гэдэг энэ хүн аавын хиддэг охин болж тийм ээ. Аав ээжийн хиддэг охин болж төрж мэндлөв нутаг ус хаанаас гаралтай эндээс яриага эхлүүлээ байлаа. За миний өссөн газар гэвэл Улаанбаатар юм. Миний аав бол Увс аймгийн ээж хоёр хоёулаа увсих. Тий. Одоо уугуул нутг нь бол увсын усууд. Тэгээ аав бол ээж хоёр бол яг одоо нэг гадаа ерөөсө тогтож амьдарч үзээгүй улсын нэг томилт хаав юм. Тэгэл одоо би айлын хамгийн уугуул охин. Тэгэл нэг газар очиад 3 жил болоод Бадарчгаа тэр ажлыг сайжруулах гэдэг намын гишүүн хоёулаа их эцгүү тэгэл гадаад худалдааны яам хөдөөж байгаа яам хоёрын хооронд ингээл бөмбөг шиг л явдаг байсан юм шиг одоо бодож байгаа тий. Тэгээд аав маань яг хуу цэргийн офицер хүн байсан. Хойноос төгсөөд ирсэн 39 оноос 45 онд хойно масгад боловсрал эзэмшсэн их юмч хүн. Тэгэл одоо тэрний хадаа бол одоо эх орны аль хэрэгтэй газар хаана очиж ажил сайжруулах уу гэдэг талаас л ер нь явж ирж байсан. Тэгээд бид 7 газар төрсөн шүү дээ. Тий, энэ 7 газарт 3 жилийн зайтай шахал тэгэл төрсөн. Нэг ийм түүхтэй. Тий. Таны аав ээж хоёрын түүхийг ярихнаа эх орноо хамгаалах тэр торгон хил дээр анх бие биентэйгээ учран танилцсан. За бүр цаашлаад аавын түүхийг ярих юм бол олон ч танд оролцсон бас ахмад айчдын нэгэ гэж дуулсан. Эндээс бас товчхон бас дурдвал. Сайхан асуулт. Энд амьдралын их гоё. За манай аав ээж хоёр бол хоёулаа ахмад айч. Тий. Хоёулаа бол жинхэнэ одоо хөдөөний ардуудын хүүхдүүд. Тий. Аав манай бол одоо 39 онд л гихтэл ерөөсө цэрэгт ирсэн байсан. Цэрэгт одоо 39 он тэр үед ч одоо нэг байн хөлийн их хүлээн гардаг гэсэн тий. Тэгэл нэг цэрэг татаал эргээд буулгачдаг дахиад татаал тиймэрхүү маягаар явсараа сүүлд 39 оноос яг хаашаа сургуульд аавыг одоо явуулсан нэлээ итгэвтэй тийм ухуулагч энэ төр хийдэг байсан нэлээ цэргүүдийн дунд. Тэгэл энэ шалгараал шууд аваад хаашаа Орос руу Москвад 5 жил суралцсан. Тэгээ ирээ шууд халах гол энэ одоо ариун дайн гэж ярьдаг тийм ээ. Японы дуудсан тэр дайнд манай ээж аав хоёулаа бол орцож ирсэн. Тэгээд аав хойноос эрэхтэй одоо ганц үе офицер хүн ирж ирсэн төсөө тэгээд тэнд ээж бол сумаас ерөөсө ганцхан эмэгтэй дайчин байдгийн билээ. Одоо бол миний ээжигийн дурсгал суман дээр нь байдгийн билээ. Ганц эмэгтэй дайчин гэд бид нар бас очиж эргэж хаддаг энэ төр өрөөс юм уу цацсан л та. Тэгээд тэнд манай ээж аав хоёр бол
нэг увсих гээд нэгийгээ сургалаад тэгээд тэнд бол гал өссөн. Тэгээд би төрсөн төвхтэй. Тий. Тэгэхээр бас л тэгээд нэгэн цагт эдэр залуунаас их орныхоо төлөө зориулж явсан. Ичи аавыг бол үнэхээр багтаж дурсахгүй байхаа аргагүй их сайхан түүхийг бүтээсэн. Тэгээ ийм мундаг ээж аавын за тухайн үеийн одоо та бол түрүү ярьлаа шүү дээ. Аав нь бас үе тэнгийн зэргүүдээ бодох юм бол бас бичиг номтой байсан учраас тэгэхээр сургуульд хөтлөх бас нэг том эхлэл нь байсан байх гэж. Тэгээ тийм эрдэмтэй хүний хүүхэд болоод төрнө гэдэг бол багаас л их эрдмийн шимийг тоссон. Мондөг хүүхэд болж өсөө байлгүй. Тэгээ айлын ууг хүүхэд гэдэг чинь. Уугууд тий манай тий манай уучлаарай манай бас уухан айлын уухан. За би бас айлын уухан их багасаа бие даатсан байсан. Ягаад гэвэл миний доор хөшөө 6 дүүнер байгаа. Бараг 2 дугаар ээж ээж өөрөө л тэгдгээс шин. Миний баруун гараадаа нэг гэж ярьдаг байсан. Тэгээ аав маань айлын том тийм учраас бас хамгийн түрүүнд цэрэгт явсан. Тэгээд манай ээжээсээ бол аав их эрт өнжирсэн билээ. Тэгээ манай хөвшин аав бол тэр 7 хүүхдээсэн баха бас 6 7. Тэд нарыг бол ганцаар өсгсөн их мундаг хөвшинлтэй манай тэр аав бас дайчин хүн. Хард цэргийн одоо нурдаас одоо хятадуудыг манжийн цэрэг юм уу одоо тэр үеийн л дайнд бас оролцож исэн хүн гэж байгаа. Газар нутаг бас зааж өгч бас тагнуулын ажилд энэ төр явж исэн бас тийм юм сураг байдгийг ялжж исэн юм билээ. Манай аав бас зэрэг ярьдаг байсан. Тэгээд аав болол одоо ингээд бас ингээд их орны хамгаалагтай энд ингээд ирээд тэрэнд одоо миний ээж бас тэнд ирсэн байсан ингээд аав бол одоо дэлхийн одоо хэмжээний дайнд бол нэг удаа Москваг хамгаалах дайнд бас гар бие оролцож ирсэн. Тэнд өнөө Монголын оюутнууд ганц аав байгааг бас нэлээд хэдэн оюутнууд 6 7 оюутнууд байсан гэж байгаа. Тэгээ Москваг хамгаалах дайнд бол аав бас биеэр оролцож тесрэх тэр Германы хайсан тесрэх одоо бөмбөг юм уу одоо ямар нэгэн тийм хөнөөлтөй зэвсгийг зайлуулж тэр дэлбэрэлтээс хамгаалсан гэд ингээ аавын маань бас ингээд бас Москвагийн одоо цэргийн яам гэж ярьдаг бол одоо тэгээд тэндээс бол бас шагнаж байсан. Тэгээ болоод үндсэндээ бол 3 удаагийн дайнд 39 оны дайн Москваг хамгаалах дайн сүүлд бол 45 оны одоо алах голын дайн гэд ингээд манай ээж аав хоёр бол одоо ийм цэргийн юм улсад болсон юм байна. Мне кажется, порой, что солдаты с кровавых не пришедшие полей не в землю нашу полегли когда-то. Таныг их урлагт их хайртай, урлагт их дуртай хөлт байсан гэж. Бүр цаашлах юм бол бүр урлагийн хүн гэж би таныг сонссон. За, тэгээ яах вэ? Урлагийн хүн гэдэг чинь юу яалаа? Би хөгшинтэйгээ ханилахаас өмнө ерөөс манай гэр бүлд урлаг бол ер нь байжсан байхгүй. Тий. Манай ээжээ бол нэг том гарын баян бүр хөдөлж авчихсан нэр тий хуучин баян байхгүй. Тэгээд тэр баяныг өөрөө сонсголоор тоглодог манай ээж. Тий. Тэр үед Мяхтруул гэдэг нэг юм байдаг лээ. Хүүхдийн диа фильм гэдэг ингээд нэг гараараа гараад кино энэ та нар ээж мээжд бол тийм манай гэрт байдаг. Манай аав ээж хоёр тийм цуглуулдаг. Тэгээ бид нар чи аяанда тэр урсгалт нь тэр чинь урлаг руу л оруулж байгаа гэсэн үг юм байлээ л дээ ерөөсөө. Тэгээд ном их уншнаа. Би тэр номоо бодлослтал ерөөсөө нөө тэр үеийн одоо өнөх орчуулгын бүх номыг л бүгдийг уншдаг байсан. Манай ээж тэгээд урлагт их дуртай. Тэр баяанаараа тоглоно. Зав гарахаараа баяанаар ингээд тоглоод ихээр бид нар бол тэгээ аав чи хөөхөн гармошкор бас байгууллагаас нэг хөдөлмөрийн одоо амжилт гаргасан гэсэн бас хөгжин бас хөөхөн гармошк бас өгчээсэн. Тэгээд тэр Мяхтруул тэр үе чинь өнөх хуучны юу нэ чинь ингээд за ичи арлага та дагадуулаараа энэ төр гээл нэг Мяхтруул энэ төр дуутай тийм зарладаг тийм цуцаан хар одоо адахын цуцаан хар пянз байсан юм билэ. Тэр Мяхтруулыг чинь тэр үед нэг ямар явдаг гэсэн гэс Кармен явдаг гэсэн байхгүй. Тэрэнд нь би аюул дуртай. Тэгээ би хөгшөнд ангирдаг байхгүй. Чамаас өмнө бүр
50 онд би Карменыг чи сонсч байсан. Чи тэрийг бол сонсч байгаагүй үед би сонсч байсан. Тэгэл хөгсөйг даападдаг байсан. Тийм жоохноос биш басны жаахан тэгэл хаа явсан азар сургууль дээр очино бүжгээ хийн. Тэгээд дуу хоормоор инээ тэрэгээд нэг таймс юм байхгүй. Тэгээд юмнаас хоцрохгүй бүгдд нь оролцсон. Хөгшөртлөл одоо ч бас алахгүй л байгаа. Одоо ингээд таны дурлж явсан энэ хөө урлаг хэдийгээр таныг дагуулж яваагүй ч гэлээ. Танд хантайгаа уулзрах тэр том хувь тохиолыг бас бэлгэлсэн болов гэж санд суужлаа. Ер нь тэгээд хантайгаа танилцсан түүхч нь их бас сонин гэж би дуулсан. Таны амнаас бас сонсё гэд. Хантайгаа анх яаж танилцчихв та? Яах вэ? Тэг чин 63 он л сургууль төгсөөд энэ хөдөө ял гэж ярьсан шүү дээ. Тэгээд хөдөө яах вэ? Нөхөнд 100 мод авахгүй Төв аймгийн 100 модтлаа. Яасан ч надад баян суманд хуваарлна гэд. Бид нар ч ачааны машин дээр ингээл зүгээр нэм чумдаана аялцсан. Тэг чим цэцэрлэгийн техникумын төгсөгчд маань хүнэмлэгийн техникумын төгссөн гэд би ч ангиас гуруулаа. Тэгэл юм яагаад тэр чин улсын наадмыг Төв аймагт хийсэн шүү дээ. Төв аймагт дөнгөдөр стадионыг дөнгөж барьсан цаа шинэ стадион тэр улсын наадам болсон үе байхгүй. Тэгээ Төв аймгийн 40 жилийн ой байсан баг шүү. Тэгээд тэнд очисон. Очоод яг хоо тэгэл ажил ягаал бүрсаач надад баян сум юмд явна гэж би ч уйлаад манай аав тэгч яг Төв аймгийн өнөөх алтан булах сум дээр бас 7 сум хариуцсан мал имлэгийн дарга ажиллаж байсан. Тэгээд ингээ манай гэр энд дэдгүй тийш явахгүй эсвэл алтан булга явна. Тэгээд өнөө манай Бадарчийн дарга байсан одоо сүүлд энэ юуны Улаанбаатар хотын тэргүүний эмч одоо тэргүүн тусламжийн даргаар олон жил багш одоо энд байгаа тэр Бадарчийн дарга маань эцэл залуух мэс нэгэл энэ охины энэ хүүхдийг яайдаа гэлж тэгсэн ч надыг 8 гэд хойрлоод өглөө чи маргааш иргээ тэг маргааш атсан ч надыг аймагт хойрлоод арьс өмнөд диспансер энэ лабораториг анх байгуулж илаа. Тэгээд тэнд мэрэгжлийн лабораторийг лаборант гэсэн багамжсан мэрэгжлийн дагуу очсон учраас юу ч авах микроскопноос өөр юу ч авах. Тэгээд бүгдийг захиалга өгөөд нөгөө бүх аппаратуудыг тэрүүхэн үедээ хөөрхөн лаборатори байгуулад тэгээд байж итл яах те өнөө урлаг уран сайхан гэд байгууллагын урлаг уран сайхныг юу яадаг юм байгаас тийм явдаг шүү дээ тийм ээ. Тэгээд тэрэнд яваал уулмал зэнэ тэрэ яваад тэрсэн чинь л удааг бол тэр шөвөл юм юу ардын дарамын чатар гэж юм анх Төв аймагт анх байгуулагдсан. Тэрсэн чинь өдөр дуудаал ийм юмд одоо явж шинэ тэргээл. Тэгээд жижигчин болж байгаа юм бэлгөө. Тэгээд тэнд ардын драмын сайн дурын драмын театр гэдэгт бид нараа яваад тэгээд тэн дээрээс манай хөвшин жаргалыг хүссэн мөнхөө гэж чи ойдоо жижиг бид нар анх тоглож ирсэн. Тэр дуут драм байхгүй. Тэгээд тэрний дууг нь одоо хөгжмийн манай хөвшин бичсэн байхгүй. Тэгэл тэнд тоглож яхад тэгэл явах ингээд танилцсан байхгүй тий. Одоо тэгээд тэр их мундаг Монгол төмний усцаар болсон олон сайхан бүтээлүүдээр өнөөдөр түүх бүтээгээд бүтээсэн энэ их мундаг хүний гэргий байна гэдэг цаашлаад та хоёрын дундаас үндэслсэн үрсэн хүртэл хөгжмийн хүн байна гэдэг. Энэ бүгдийн арыг дааж явна гэдэг бол ээж хүний, гэргийн хүний хамгийн том ажил баг. Яг л урлагийн хүмүүс бол цаг наргүй бэлтгэлээ базаад за цаашлаад одоо завгүй байхаас ахуулаад бэлтгэлээ хийн гэх тэр гэрийн чимээнд бол одоо та бас л их ядардаг л байсан байлгүй дээ. Ер нь яг тийм ингээл одоо нэг нь хөгжмөөс осоход нөгөөх нь суудаг. Нэг тийм л байсан бах гэж төсөөлөд нь штэ. Ер нь яг тийм ингээл бараг 5 6 хөгжимчний хажууд их амьдрах юм ямар идэх юм бэ? Гэхдээ сайхан л да. Тэгээд тэр нэг тэр чи идэр залуунаас нь л яваад өнгөрчлээ ш тэрөөсөө. Тий. Манай би ч одоо бол 5 хүүхэдтэй байхс нэгийг ингээ алдсан юм байна. Тэгээд тэр чи идэр залуунаас нь тэгээд дөрвөлөө нэг зэрэг сургуульд орно гэж байхгүй эхлээсээ тий. Ингээ хамаас эхлээл явсан. Тэгээд хөгжим мужийн дунд сургууч орохч бараг их сургуульд орохын дайтай юм болдог байхгүй. Нэг тусгай мэргэжлийн өнөөхөө сонгодог урлаг гэдгээрээ тэр ер нь урлагийн тайс тэр үед бол маш их
шалгаж их босго өндөр. Тийм босго өндөртэй сургууль ер нь. Тэгээ н оруулж шимсэн гэл ээж аав нар чинь гүрийчтэй тэвлээсэн. Тэгээ манай охин чинь тэнцээгүй шүү дээ. Сая гэж үү? Тий. Ягаад тэгэхээр аав нь одоо нэг хөгжимчин болгоно гэл хань 4 5 тагаас өсвөлөө манай нэг хөөрхөн пианинтэй байсан. Тэгээ тэрэн дээр нөгөөдгий чинь тоглуулж нэг аав нь анхны багш нь аав нь аахгүй. Тэгээ гар марын тавиад тэгээд одоо манай хүүхэдлөвдөө шин нэг л их сурхан мундаг хөгжимчүү хүүхэд байсан. Шууд дараад явна гэсэн чинь тэмцэхгүй гараад ирдгийг. Тэг чинь 3 төрөөр явдгийг шүү дээ. 3 шаталж явдаг байхгүй. Тэгсэн чинь сүлд яасан чи хүүхэд байна байдгаа. Тэнцсэнг. Тэгээд бүр гайшардаг. Яасан гэсэн гонег орс багш шиг яалаа. Яагаад ч хүүхэд хөгжим тоглуулсан. Тэ. Жоохноос гар марын надаа энэ тэрийгээд тийм маягаар хассан байхгүй. Түүнээс биш бус юмнуудад тэнцсэн. Тэг жоохноос одоо урчлаад хөгжим суулгацсан энэ гэсэн тийм шалтгаар хассан. Лифшан гэдэг багш. Тэгээд яг нь манай бид нар чинь нөхөө юунд 2 дугаар Орос зөвлөлтийн 2 дугаар 10 жил гээд Орос сургуульд тэнд охин бас өгцсөн. Угаасаа Орос ангид байжсэн төсөлтөд. Тэгээд нэг өдөр чи одоо юу ч хатгсан юм байгаа. Хүүхдийн хувь заяа яг л цаанаасаа надад л хатгсан баг гэж боддгийг. Нэг өдөр ерөөсөө бүр намрал хичээл эхэлсэн л байсан цаг. Тий. Эхлээд 10 гаруй болон ч гонцмол байгаа дараа хийж бодод. Айгуу зориг байгаа шүү. Бүр жирээний хүүхэн. Яагаад тэгж бодсон хэрэг тэр үед манай хөгшин гонцмол байгаа гэхээр дотны одоо шавь нутгийг гэхэд манай хөгшний бас их хөөрхөн үнэлж бас байсан байгаа. Тэгээ тэр бас нэг нөлөөсөн гэж бодогдоод байгаа. Ямар ч лээсэн ер нь гонцмол байгаа дараа нь ороод үтсэн гэл нэг өдөр охиныг л одоо хагас бүтэн сайдрал хэлсэн багт ямарл өдөр бүтэн сайдраас. Тэгээ охиныгаа уцалж аваад гонцмол байгаа чинь тэр ямтны ягаан гэдгийг арт кино театрын Г маягийн машинд исэн байхгүй тэр. Тэгээд л гэр орны л яаж сөрхийч олоод очтгийн. Тэгээд хаалган тагшаа дараадгсан чинь эхнэр нь хаалга тайлж гисэн. Тэгэл шууд яваад арах юм да. Эсэ тэн хүн тэхэд дундаараа л гэж айж ичгч юм байхгүй. Ерөөсөө өстө бүр одоо бодохоор ямар хачин би гэж бодогдоод идэг байхгүй. Тэгээд ороодсан гонцсомлогоо тэрлээ би ингээд сангидорчи ингээд гэр бүлийн хүн байгаа би охиныгаа танд шалгуулах гэсэн ингээл одоо янз бүрийн яриа үсттэй мэдээж өө тийм үү гэл гонцсомлогоо чи нэг олон 5 үг байхгүй. За суу гэл ингээл хүүхдийг чинь шалгаж яриад буруу харуул зогсоож байгаа л хэдийн юм ингээд шат. Гэт болж штт. Сонсголын шалгалтыг авчиж байгаа энэ хэдэн өнгө дуурч энэ одоо ингээд тэгэл юуны ритм бүгдийг авна штт. Тэгээ тэгжсэн нэг цаа сураад л тэгвэл болж штт чи материал байна гээл тэгж чинь. Тэгэл нэг юм бичээд ингээл тэгсэн чинь Карскавич гэдгийг би сайн мэд орсоор бичсэн. Энэ хүүхдийг ав маавгал гэж битсэн байна л л дээ. Би тэр бичгийг хадгалдаггүй юм уу. Тэгээ Карскавич гэдгийг аягүй сайн мэдэж байгаа. Нөх Карскавич гэж нэр яага хөгжмийн зохиоч тий. Яг тэр санаанд дараад яг тэр нь аягүй хадгалдсан. Тэгээд нөгөө бичгээ аваад хөгжим бичгтэрл тэгэл авч ачаал. Тэгээ орсон чинь нөгөө хассан багш тэр хойрлогдгийг левшэн гэдэг тий. Тэгээ тэр багш нар миний охин ороод тэгэл юу ихсэн тийм миний охин тий. Тэгээ дараажийнхаа дүүгээ чирч бодгоо юу хоёр дахь хүүгээ юу яагаад чирээд тэрийг анхны хатаар ячаад дараа нь их чин чирээл яваад гисэн юм уу 2 дугаар анги 3 дугаар анги юм чирээл яваад гэсэн нөгөөд нь тэнцээд яваад исэн юм байлгүй. Тэгсэн орцсон ингээл ирсэн. Түүнээс тэр үед бол тийм юм ээ гэж байхгүй. Тэгээ хоёр дахь нь тэгээд орноо байна хамаалах гэдэл хөгшин тэгээд нэг их хараасан хөөцөлтөд бариад дээдгч хөө тэгээ хоёр дахь нөгөө хоёр хэрэг болохоор чинь би шалгуулах гээд тэгэл явж ачаад тэгэл тэг чинь бас л нэлийн олон тойр 2 3 тойр байсан юм. Тэгээд нөө азар тэгээд азч байхад тэгэл бүх л нэг шалгалтын бүх юмнууд л тэгэл тэнцэл олсон л ийм л төвхтэй тий. Тэгээ яхаа одоо дөрүүлээ бол төгөлдөр хуурт ангид хуваарлагдсан. Ерөөсө тэр чинь хуруу гарын хэмжээнээс болоод төгөлдөр хуур таарах юм байна. Одоо энэ хийл таарах юм байна ч гэдэг энэ үлээр таарна ч гэдэг юм. Тэгэл тийм мэрэгжлийн багш нар чинь тэр үед тэгж хуваарладаг байсан юм л. Тэгэл дөрүүлээ тэрийг төгөлдөр хуур ангид л орсон юм л та тий. Та бол одоо хүүхдүүд бүгдээ нэг хөгжмийн хүн болоход өөрөө хэрэг дуртай байна.
Өөрөө бас урлагт хайртай болохоор их дуртай байв уу? Гэхдээ тэр чи мэдээчлэлтэй байна. Одоо зөв тэр их гоё сургуульд орно гэж би тэр хүнээлгийн техник команд манай байшингийн дэрэгдэр сургуулийн дэрэгдэр хөгжим бүжигчийн дөнгөж баригдад удааг байсан. Балиадын их гоё хувцс ингээл барьчихсан актуудын тэрэг үйл. Гээ нэг өөр хархаа өрөөлээд гэсэн. Ингээл бүр тэгэхээр тийм өөр балиад гээл ингээл юу яахгүй гүцэхгүй хачин тийм ухаан юу дуралдаг л байсан л аахгүй. Балиадын ном гişэлтүүдийн ийм жижиг шар ном нэмгэн ном гардаг гэсэн. Тэр хүртэл ингээл ном хаасан дотор хараал ингэж зогсчих юм тэгдэм байх ингээл ингээл. Тэгэхээр энэ сэтгэл санаанд бол ер нь байсан л та хорхоо бол байсан. Тэгээ дааж болоогүй. Тэгээ миний хүүхдүүд л одоо тэрийг заламжилчлаа тий. Тэгээл одоо хань маань чи юм таарчихлаа бүр тэгээ цаанаас нь тааруулж байгаа юм байлгүй тий. Гээл одоо ингэж бодож явдаг байхгүй ээж аав минь одоо заяа сайхан тэгэл надад ингэж явуулахад тавилан гэж яаваас минь боломжлогдчихлээ л гэж ингэж бишрээл явдаг шүү дээ ээж аав. Ханыхаа уран бүтээлүүдэд ер нь хэр оролцож байв. Одоо оролцсон гэдэг нь зүгээр юу гэдгийг хамтдаа бүтээх гэхээсээ биш санаа оноо хэлж юм уу эсвэл хамтдаа бас ингээд хийжсэн тийм уран бүтээл байдаг болов би зулаацхан алтан гэж Монгол түмний одоо хайртай уран бүтээлийг маш богино хугацаанд төрсөн дуу гэж сонс. Энэ дууны түүхийг бас таавчлал. Тий. Дууны түүх тий. Дууны за яг та нэг өгшин бол нэг дуу төрөх тоолонд юм ярьдгийн тийм юм гээд тэрнээс нэг тодтгойлцсон бол юу яадаг штэ соёлын сургууль гэж байхгүйсэн тэр үед багшийн сургуулийн хөгжмийн анги багшийн хөгжмийн анги гэж байхад манай хөгжим чинь багшилж ирсэн байхгүй тийм тий. Тэгээд тэр чинь яадаг багш нарыг хөдөө эсэлтийн шалгалтаар явуулдаг. Тэгээд манай хөгшин гоё алтаараа нэг удаа явж яхад нь эсэлтийн шалгалт аваад явж яхад нь манай хөгшин ч бас эмнэлгийн хүн шүү дээ. Ангаа юу хүнээлийн техникумын эм найруулагчийн анги төгссөн байхгүй. Тэгээ тэр үед хамт суралцж байсан гүнсэн гэдэг нь гүнсэн гэж одоо их хэмч хүн байсан юм. Ангаахын техникумын төгсөө дараа нь ангаахын дэд ороод их хэмч болсон. Гүнсэн эмч хоёулаа нэг сургуулийн төгсөд хүнээлийн техникум. Тэгээд тэр хоёр чинь гой балтаа таарад гүнсэн маань бол яруу найрыг бичдэг тийм хүн байсан юм байна. Тэгээд одоо нөгөө багийнхаа найзынхаа хөгжмийн зохиолч хүрээд ирсэн амт шатсан одоо нэг ийм юу яа хоёлаа дуу муу хийгээд одоо яриа үсттэй бодоод тий. Тэгээд тэр шүлгээр тэр дууныхаа үг ингээ яагаад тэгээд манай хөгшин чинь тгийгээд тэгээд соёлын ордон тэр зочдууд хоёрын хооронд ай орж ирсэн гэдэг байгаа байхгүй. Их маш хамгийн их хурдан орж ирсэн хөгшөө. Хамгийн хурдан орж ирсэн дуу хамгийн хурдан төгдөг. Тэгээд хүмүүс бол их таалагдсан тийм сайхан аялгаа гарсан. Тэгээд тэр дууга тэгж хийсэн гэж ярьдаг. Тэгэл түркэн шиг тэр алтай чуулгын руу байраа ороод нөгөө хөгжим дээр очиж нотлох гэдэг чи хэцүү. Нөгөө ай чин гүгээд алга болчих гэдэг байхгүй тий. За зулаацгаалт дуу төрсөн түүх бол 1985 он юм. Сангад орж хөгжмийн зохиолч маань тэр үед соёл урлагийн дунд сургуульд багшилж ийсэн. Тэгээ манай гэр орхон сангад орж манайхаар ирдэг. Тэгээд энэ говалтайн залуу надад ийм шүлэг өглөө. Гүнсэн гэж. Тэрийг танихчгүй мэдчихгүй хүн. Тэгээд нэг ийм ая хийсэн гээд бит хоёр манад тусч яхан сургууль дээр нь очиод хавар цаг юм аа сургууль тарахын өмнөх юм. Тэгээд гисгтээ орхицсон. Тэгээ 85 оны намар би 8 сарын сүүлээр Япон яваад
10 сард ирсэн. Япон хотод яваад. Тэгээ ирсэн энэ дууг одоо ардын жигшин хавлааш сөөхөл хөгжимтэй Монголын хараадад бичүүлсэн. Дуулагдж ийсэн. Ер нь тэгээд дуулсан даруйдан зулай цагаалтай ер нь ард түмэнд төгссөн дээ. Тэр зулаа цагаалтаа гэж чинь ирээд хамгийн анхны дууч модер гой батад байдаг гэсэн насаа хүн байдаг л болтой. Тэгээд зулаа цагаалтаа харуулсан. Дөөл усууд дуусан хам. Одоо мэрэгжлийн дуучдаас хавлааш дууч хийжсэн. Самбуу бас дуулах гэжсэн дээ. Тэр би тэр түүх юм тэр самбуу өөрөө тэр түүхээ ярьжсэн ардын жижигхэн ардны удгийн дууч. Тэгсэн чинь хараа яг одоо самбуугаар дуулал гэсэн самбуу гадагшаа явчихад би ирээд дуулна гэсэн чинь тэр хооронд манай хүн тэсрүүхөө хавлааш чи ерөөсө хавлааштай ярьж хат би дэрэгднээс чи баруун нутгийн хүн чи Алтай таван богдын нутгийн хүн чи энэ дууг чи станик сайхан дуулаад гэл тэгжсэн байхгүй. Тэгээ ер нь сайхан дуунууд миний хувьд бол байдгийн миний хамгийн дуртай дуу болоод тэр хөвсгөл Монгол далай гэдэг. Тэр нь ч нэлээд 2-3 удаа лав юу хийдсэнтэй клип хийсэн. Сайн тэр Монгол хүүгээд нэг дуурийн нэг дууч хүү байна. Гэрүүлээрээ дуулдаг. Сая Виртуаст дуулж जैन тэгээд тэгсэн чи харин клип хийсэн гэл харин над руу харин явсан маш гоё клип хийсэн. Тэг сайхан клип. Өөрөө ч нэг сайхан дууссан байли ерөөсөө. Яагаад Монгол далай гэдэг дуу гарсан бэхээр энэ бас их эмзэглэж халсан дуу аахгүй юу. Тэгээ хийгээд сэтгэлээс огшиж хөдж хийсэн дуу байгаа. Тэгээд өөрийнх нь шав тэр Төв аймагт байхдаа бас өөрийнх нь шав байсан тэр банзарагч Дасцын бүгийн банзарагч мондо зохиоч юм байсан ш. Тэгээд Дасцын бүгийн банзарагч тэр би ч бас явж байсан гэр оронд нь очиод гэрт нь очиод ингээл тэгээд тэр үед 25-ын анх өнөөх өөсөн санаачлагч чинь Алтай биш шүү. Нас ордог өнөөх нэр сэтгүүлч Бадарчийн тэр цаазын тавцсан дээр гээд нэг үнэн сон дээр маш том юм гараад ирсэн байхгүй. Тэгээ манай өгсөн чи бас сонин уншина. Тэгээ өдрийн сонин маань гээд гэсэн чи өө ямар ачи юм бэ өгшөө гээл тэг. Яасан бэ гэдгсэн чи энэ Бадарч ингээд нэг
Наад тэр хөсгөл талаа гэж устгах гэж байгаа юм байна шүү дээ гэлнэ. Манай чи амар бүр ингэж бодоод явчихсан тэр яасансан тэнд фосфорит гэж нэг уурах юу тийм фосфорит гэдэг одоо хими юу юм одоо тэр чулуу юм юу юм тэр хими нээс юм байна уурхаа. Тэгсэн ч одоо тэр фосфоритын уурхааг нээн гинэ тэнд ухна гинэ. Тэгэхээр тэр фосфоритыг нээгтэн зэрэг явах хөсгөд талаад бол нөлөөлнө. Аяанда ширгэн гээд ингээд балдарчин тэр юун дээр тэгээ бичсэн. Тэгээ тэрийг уншаад манай чинь бүр ингэчихгүй бүр гайхаад би тийм тэгээд өөрөө энд ингэж санаа зовоод тэгээд бас тэр хүнд айгүй өнгөцсөн бодоод тэгээ сүулдэ тэгсэн чимгүй нэрээ тэр их сайхан далаа тэгээ ширүүл яана гэж бас очиж үзээгүй л дээ. Гэтэ их сайхан цэнгэг устаа гэдэг одоо дэлхийн цэнгэг устаа дэлхийн одоо 1% үлийн тэр авсан тийм үү гэдгийг тэгээд тэгсэн чинь хөвшин эсэргүүцэл байхгүй юу? Тэгээд тэр өөрийнхөө шавьдууд дасвгийн унсагч нар чи нэг ийм болсон нэг сайхан дууг өв бичдэг. Наад бол ингэ чээж өөрөө зорж утсан. Тэг зорж утсан. Захиалсан тэр дууг. Тэгээд дасвч гэсэн айгу гоё. Тэр нөө их гоё уян олон мөртлөө тийм их сайн одоо бахархсан тэр сайхан нуурыг гээд ингээл ард түмэнд ойлгуулах гэл. Тэгээд тарин тэр уурхаа болоод уг нь бол тэг нэгдэг үл тээ. Одоо хүртэл өсөлт болсон юм. Тэгээ тэр дуу бол тэгж анх хийгдсэн байхгүй. Тэр уралдаанд ч зориулсан юм биш. Тэр алтан намар наадамд бол дуу болгоно оруулаад байсан бол болох л байсан баг. Тий сүүлийн 10 удаа оролцоход бол эхний бол бараг 3 дахь авах гэжсэн. Тэгээд бас савар навар нэг юм байдаг. Мөнгө төрөхтэй холбоотой гэдэг юм биш үү тий. Тэгээд нэг нь тэр нэг дууг нь бол тэгээд тэр суурах хайрхан гэдэг дуу бол сангаа багшин дуу гэдэг урд өдөр маань нэг миний доо одоо 3 дахь авах гэж байгаа юм гэлтээс өглөө нэрсэн чи өөр болцсон байсан. Тийм. Тэгээд тэр Монгол далайг бол тэгж дууны наадам зориулсан ш. Тийм төвхтэй дуу. Харам болсон. Тийм. Тэр өнөө их орн тэр их сайхан нуурыг гэл өөрөө гоё хүн болохоор усан их харам. Тэгээд өнөө чи тэр дууг дуулаад тэр дууг чинь тэгээд дуусан чинь хачин сайхан дуусан. Зүудэн дуургасан наран билээ. Таныг бол ханыхаан дуунуудыг чигтэйхэн гоё дуулдаг. За тийм. Бараг хамгийн анхны дууч нь. За тэр болоод цайран байж болох юм. Хамгийн анхных болол тэгэл өгшин чинь нэг мөн ариалтаа тэгэл танаар дуулах их дуртай. хангичудаад дуртай биш ерөөсөө. Дуртаадаа биш. Контролж явахгүй надаар. Тий. Тэгээд түүнээс биш тэр чинь өөрийнх нь тэр мэрэгжлийн хэмжээний өөрөө аялгаугаа хийдэг хүн чи юу гэж над чинь гэж нэг дуулахгүй шүү дээ. Би бол ямар тэр хүчтэй тэгж нэг актер дуулах ш аялал тэг галтгаанд юм аягаал тэгэл нэг аялгау нь баг ингээд чихэнд ингээд ячдаг юм л да. Тэгээ чи нэг яагаад тахтаа нэг аялаад тахтаа гэл тэгдэг байхгүй. Тэгээл аялна л да. Тий. Тэгээд нэг суврах хайрах маха нэг дууг бүр дуучин болох гэх тэр нь хамгийн сүүлчийнх нь зүгээр жишээ болгоод ярьж байгаа. Уран бүтээлч яг тохирох дуучин олох гэж бас сонгодог. Дуучингаа сонгох гэж бас хэцүү байдаг. Тэгээ арайг сонгохоор нөгөөдөл нь ирнэ ирэхгүй энэ төргээл
Тэгээ голдол ирнэ л дээ манай хөгснөөс чи бас үнэлэн шүү дээ нөхдөд чинь тий. Ер нь тэгээд тохирдгоо тэгсэн чинь хин ирлээд өөр нэг хэдэн өдөр яваад тэр суурах хайрах гэдэг их сайхан дуу. Тэгсэн чинь самбуу ардын дуу юу жигчин самбуу тэгээ би галтгоон тэр хоёрт нэг цай цуу хийгээл ингээл яасан чинь орж ирэл нөгөө дуугийн дуусан чинь яг самбуугийн хоолой яг ингээл таарч авахгүй айгүй сонио. Тэгэл би одоо нэг дуу гэдгийг чинь хоолой гэдэг юм чи эзнээ олох ёстой гэдгийг л бас тэгэл ёстой яг самбуугийн дуу байна гэж бодож ичээд нэг жишээ бодгот нэг тиймэрхүү. Уран бүтээл сайхан юм би тий. Хөссөө гаргаал манай хөгшин балын харандагаар бичнэ. Ийм болтол нь балын харандаа хамгийн сүүлд ийм үлддэг байхгүй жоохоо. Тэгээд тэргээрс ингэдэг тэр их сайн мэдээ нот бичгээд их сайн гардаг гэхаа тий балыг сонгож явдаг. Тэрийг үзүрлээл. Зарим үзүрлэлт гарна. Би харандааг нь бас баахан олныг үзүрлээд тавьчихна. Тэгээ бичэндээ. Тий. Сүүлд нь тэгэл дэгдгээс өөрхөө нас бас яах яваад ирэхээр өгшөө. Одоо нэг хашраа тахын нотлох гэл. Тэгэл нааха симфоны юунаас чинь хөгжмөр нотлоо ш тийм ээ. Тэгэл одоо скрипшийн 1 2 виланчил тэгэл одоо өнөөх нарийн бүрөөмөрөө гэл бүгдийг ингээл бичээл тэгэл тэрнээс шаардтал чинь ингээд нот чинь тэгээд бичин тэгээ хаана яа дуурчин тэр чи чихэнтэй сонсдог юм шиг байна тийм. Тэгээ нэг одоо бүр нотлох гэхний өгшөө бүр хашраад ах юм хөлсөн гарчихсан. Хөлсөн ингээл гарцсан байдаг аахгүй. Тэгэл нэг уран бүтээлээ ихтэй зөв нэг сайхан тостоо алсан хүн л хөгжим дээрээ соогаал зүгээрс амдаа ингээл шүглдээл тэгэл. Тэгээ тэр гацсан зарим дуунуудыг нь бол надаар аялуулна тэгэл. Тэгээ дуудана гэж байхгүй манай хөгшин надад яахан яасан баг. Хөөргдсөн. Тэгээ манай хөгшин хамгийн анхны дуу ч юм уу ч ингээд нэг тэгж ярьжсэн. Би мэддэхээр би ямар тэнгийн ярьдیں۔ Би дуу ч юм уу ч гэдэг тахта яд гэл сэрүүн баг чи гоё л байлээ. Тий. Миний ханчиг сайхан л да. Тэгээ ханаа явцнаас хойш гэр бол их л эцгэрт юм л. Ягаад гэхээр юуны одоо урлагийн хүний яриа хөөрөө хөгжим өнтер бол таг зогсчтой юм л шүү дээ. Тэгээ охин маань үлдсэн. Тэгээ охин даавынхын хөгжмийн нөгөөд охин өөрийнхөө хөгжмөдөө чирширээд тэгээ одоо сургуульд явуулаад яс тэрэнд нь их баярлаа сууж байгаа тийм. Алс байгаа хүүхдүүд маань ч гэсэн тэр аав уран бүтээлийг янзлал дөрүүлээ хөрөх дар үрнэл чадхаараа л аавынхаа олгосон амьдралынхаа талхыг хийж лэн да. 50 жилийн амьдрал гэдэг бол 50 жил. Энэ хугацаанд бол мэдээж баяр хөөртэй аз жаргалтай олон өдрүүдийг үзсэн байна. Үүний хажуугаар би ялангуяа залуу хойч үед бас хэрэгтэй болов уу гэж бодож энэ асуултыг асууж байна. Маргаж бишүрхэх үе бие биендээ зөндөөлөх тохиолдох баг. Тэр бүхэнд бол одоо тэгээд мэдээж бүсгүй үний тэр нэг бас нэг 50 альва юм бас нэг хаалгандах нэг тийм зүйл байдаг баг. Ер нь альва маргааны одоо альва нэг гэр бүлийн том зөрчлийг та хоёр маань хэрхэн даван туулж юу? Ер нь юу амьдрал бол одоо зүгээр дандаа инээгээл байдаг дүнбийс амьдрал гэж байхгүй шүү дээ. Ямар юу амьдрал бол одоо наануудаа цаанууд та тий зовлон жаргалаг гэд хүртэл дуу хэлсэн шүү дээ манай хөшин тий. Сосроо арамдаас тэрийн шагналт. Тэгэхээр чинь ер нь амьдралтай холбоотой дуу бол 2 3 дуу биш шүү тий. Тийм учраас тэр амьдралын ухааныг бол ерөнхийд бол манай хөшин өөрөө л зохицуулж явсан тий. Миний уурлах бол уурлаа шүү дээ. Ямар уурлах юм уугаад ирвэл уурлна тий. Шинэлээ тэглээ. Түүнээс биш гэрүүлийг янз бүрийн тийм бохир юм болол ерөөс битэрт байдаг. Манай хөшин ч гэсэн надыг одоо тийм юм ээ гэд ингээд одоо хардах мартах гэж ярьдаг үстэй тий. Хардах сэрцэгч бас уран сайханд явж илэн юм хэлэхгүй. Тий манай хөшин ч өөрөө бүр манай эмнэлгийн уран сайханд очиад бүр концертыг янзлж өгөөд энэ төр явдаг бүр хөөхөн тий бүр миний ажилд бас туслан тий. Ачаал тийг нь манай эмнэлгийнх нь андахгүй. Али сангааг дуудаад тэр шинийг ингээд өгөөч инээ тэрэг л. Би чинь тэндээ дэржар мэржар хийн. Илэг авна. Тэгээ манай хөшин тийгж их жаргалтай байсан. Тэгээд юм зохицуулна. Тэгээ энэ үүдэн дээрээс яагаад хөөдөг гэхээр хамт уусан хүний яадаггүй байх. Над үзүүлдэггүй байхгүй. Чи одоо яв чи.
зарим нь орж ирэх чинь хөвшний дэргэд юм яриад агараа чи. Нөгөөдөө чи эрүүл улсуудын яриа ондоо үз тий. Тэрийг чи одоо манай гэр оронд юм яриад байгаа чи гэл энэ төр. Тийм зарчимтай харахад тийм юу өмөртлөө одоо задгаа юм шиг тэгж хинтэйгээ яаж ярихаа бол манер бол мэддэг байх. Дандаа сайхан хүмүүст бол сайхан юм ил хэлж өгдөг байсан. Тийм учраас хүмүүст их дурсдаг. Тий таарлцсан танаа өгшин сангаа багш гэл голдуу сангаа багш юм л тий. Тэгээд хамгийн хэцүү юм гэхээр нэг өрөө алдсан, нэг сайхан охиноо алдсан. Хэцүү юм бол байна. Тэгэл аав ээжигээ алдлаа. Тэгээд одоо би бол ингээд үлдэх заяаттай л юм байсан юм байлгүй. Ингээд хамгийн хэцүү юм бол ханаа алдхал хэцүү байдаг юм байна. Аав ээжигээ алдаал дараа нь ханыгаа алдаал. Тэгэл одоо ойр тойрны усад бол ингээд бас яваал байх юм байна. Тэгээд ингээд яг наслах юм бол амьдралын сайхнасаа их хэцүү зүйлүүд бол тохиолддог. Тэрийг бол одоо хүн тойрч гарахгүй тэсэл гарна. Тэсвэрл байна өөр юм байхгүй. Тэрийг яах гэж нэгээл өөр хүн рүүч явах юм, амьдрал хаяач явах юм уу, хэдэн хүүхдүүдэд зодод нүдэж явах юм уу. Тэгэл одоо маргаал инээ тэрэ болоод одоо маргасан ч нөгөө маргаа нагаа болоод тэгэл ямар ч байсан учрыг нь олоод за тийм байна гэж уучлаад өршөөчдөг. Тий одоо би явна харьлаа марлаа гэл одоо ингэж авахгүй шүү дээ. Нэгэнтэй амьдрал эхэлсэн тэрсээ хүүхдүүдээ чинь хүүхдүүдийн хувь заяаг яг бодно тий чинь тий аав ээжийг яа бодно тий. Тэгээд доор эн чинь айлын том бас дүүнэрийгээ бас яах вэ их хүнс амьдралын өдгөр жишээ байх бол болохгүй шүү дээ. Хүний айлын том учраас тий. Тэгээд манай хөгшин ч гэсэн бас тэр доороо эн ч одоо 6-7 дүүнэртэй шүү дээ. Эхээсээ эцгээс 14 үлээ. Тийм учраас аль нь хоёулаа бол ер нь бол үлгэр жишээч байхгүй болохгүй гэдгийг бол мэдэрдэг л байсан. Тий. Таны амьдрал яаж яваад төмөр замтай холбогдсон бэ? Яг үдэ манай хөгшин юу яасан? Сургуулиас 1 жилийн чөлөө авах хооронд надад таралдсан байхгүй юу? Одоо багшийн сургуулийн хөгжмийн ангид. Тэгээ тэр 1 жилийн чөлөө аваад Төв аймагт 10 жилийн хөгжмийн багшаар очив. Ганцхан жил. Тэгээ тэр хооронд битээр танилцчихгүй. Тэгээд хөгжмийн жилийн чөлөө дуусаад эргэж сургуульд ордог юм байна тий. Тэгэхээр би дагаад Улаанбаатар шилжээд ороод ирсэн ба. Тэгээ ирсэн чинь төмөр замын эмнэлэгт манай ээжигийн хамаатан эмч хүн байсан намуурын дараагч тэгэл. Тэгээ одоо ингээ ах маань ирсэн нэгдгээс яашгүй хараа. Оронтой байгаад тэгээд өвөр татагдсан шүү дээ төмөр зам. Төмөр замаасаа байртай боллоо. Тэгэхэд би тэр хөөгдгөө байсан чинь сайхан хэдэн сайхан өр хөөгтэй боллоо. Амьдрал одоо энэ хотхороосоо их гарах их дурггүй шүү дээ. Тий байртай боллоо. Тэгэл амьдрал бол энэ 50 жил бол сайхан л явсан да тий. Төмөр замын буян бол ихээ ихтэй. Тэгээ одоо надад үйлдвэрчний төмөр замын үйлдвэрчний хороноос тэг хүндэт төмөр зам чин гэдэг тэнд өглөө. Тэгээ зүгээр шийдчихсэнгүй сосист зуралдаан болгоно л дандаа аль байр эздэг хинхэг байла. Спорт авчаана. Эмгтээчүүдийн хөдөлгөөнт гимнастик юуны хөдөлгөөнт гимнастик гэл эмгтээчүүдийн байгууллагын ойгоор тэгэхэд чи одоо анх одоо 30 хүүхэн 40 хүүхэн тэр чин сүйд юм байна. Анхлаад бол төмөр замаас сайн 10-20 хүүхэн анхаараа тэгээд тэр нь явсаар байгаа сүйдээ 30 40 3 насны хадаад улсад үр хадгалах цом монитор авчээда тий тэгээ спортикат биеийн тамирын спортикат гэдэг юмд бас ингээл оролцсон тэмдэг гимнастикаа нөгөө хүүхнүүд аваад орно тэгээд л урлагт болохоор бүх ард түмний урлагийн үзлэг гээл бочгнаал тэндээс бас алтан медаль авчиалаа 20 хүүхэн бид нар тэгэл ингээл юм зөндөл юм яадаг лээ тэгээ сосист уралдаанд хөөрхөн шагнал авчихна шинэ жилээр л шалгарна ш тэр чинь тий. Тэгээд юуны оны хичнээн ч удаагийн бид 5-6 удаагийн оны хөтөлбөрийн авраг гээл тэгэл юм болдог л байлаа. Одоо байдаг ма тууцнууд нь итвэх их сайтай байж. Хамт олон их сэтгүүлээд байдаг байв уу? Эсвэл тавс өөрөө их сонирхолтой байв уу? Яг одоо тэр юу л та явж байгаа ажил нь гэсэн миний сонирхол татна. Хоёрдугаар ажлыг худлаа хийж чаддгүй ш бид нарын үеийнхэн.
Тэгэл одоо тэр социалист уралдаанд төрүүлэх гэж ажил хийдэггүй байсан. Тэр чинь тайлан аавна бид нараас. Тайлан аваад яхад тэр тайлангийн л одоо хамгийн эцсийн дүн хэм бэ? Тэр тайлан л одоо хөтөлбөрийн авраг болгодог л байхгүй. Тэгээ социалист уралдаан. Тэгээ төмөр замчин бол социалист уралдааныг бол маш нарийн шалгадаг. Тий, улирлаар одоо энэ бүх одоо их хурлуудыг одоо зөвлөлт холбоот улсын коммунист намын хурлыг хүртэл манай чинь одоо социалист уралдаан зарлаа шүү дээ. Хүртэл багтай яг ер нь зөвлөлт холбоот улс Монгол хоёр чинь нягтралцаа тань намын юу чинь. Тэгэл ямар л одоо үйл явдал болно бүгдд нь социалист уралдаан. Тэгээ тэрний манлайлагч чинь тэргээл тэгэл одоо ингээл хөөр нилээ том бичгүүд над бий тий. 4 том байгууллагын одоо Монгол Ардаа хувьсгалт намын төв хороо, хувьсгалт залуучуудын эвлийн төв хороо, Монголын эмэгтэйчүүдийн одоо байгууллага удал даргагч нь тэр чинь эмэгтэйчүүдийн зөвлөл гэдгээс билүү одоогийн мартаад байна. Тэгээд Монголын биеийн тамир спортын улсын хороо гэх юм гэлээ. Энэ байдаг шүү дээ. Та бол одоо айлын 7 хүүхэд явгаа хүүхэд гэж байгаа. За тэгэхээр сангадурч байгаа ч бас бүл их олуулаа юм байна шүү дээ. 14 үлээ гэж. Тэгээ бас ууган гэсэн ч үгүй маань 3 дахь хүүхэд юм байна. Тэгэхээр энэ гэр бүлд бас түрүүн аавд нь ч бас нэг тийм айхтар бас эрдэмтэй ч хүн байж, ухаантай ч хүн байж гэх түрүүн нэг ярианы ихэнд алтханд дурдсан. Ер нь хоёлаа бас энэ гэр бүлийн тухай бас ярив. 14 хүүхэд бас ингэж рууд хүн болно гэдэг чинь бас л ажил шүү дээ. Би ер нь харин түрүүн ярих гээд ярианд оруулах гэсэн чинь тэгээд сэдвэн таарч өгөхгүй өнөөхөө ингээл яасан л та угаасаа бол хөгшний талыг бол эхлээл ярих л ёстой л та угаасаа бол тий ханы тал манай хөгшийн аавч нь бол бас өндөр боловсралтай Баянгор аймгийн нэгдэлчдийн холбооны дарга энэ төр хийжсэн санхүүч хүн байхгүй юу. Тэгээ бас их хуур хийдэг хуураа одоо тэр биш хуурын материал гэж байхгүй юугаар хийдэг гэ хоршооны нөх фаниар биш тэргээр хийдэг байхгүй юуг тий тэргээр хийгээд материал гэж байхгүй яг энэ гарын дор одоо байгаа биелийн үнэн мод зод болоод ашиглаа тэгээд тийм фаниар гэж ярьдаг шүү дээ нэг юм тийм тэргээр энэ хийсэн тийм хуур бас хүүхдүүдтэй бас хийж өгдөг байсан тийм тэг өөрөө ч хуурддаг их сайхан уурддаг байсан гэж ярьдаг юм билээ тий их даруухан, өг цөөнтөө их тийм их нуруутай хүн байсан л та. Тэгээ хүүхдүүд нь бол урлагийн авч яста. Манай хөгшний одоо хамгийн том ах нь ингээл одоо бүр бүжигчнээс одоо аймгийн одоо сайн дурын уран сайхан бүжигчнээс эхэлсэн хүн гэж байгаа. Тэгээ тэрний явсараа сүлдээ одоо соёлын ордын бүжигчин болоод бүр дэлхийн оюутан залуучуудын Югославийн Хельсинкт тус наадамд одоо бас тэр нэг ардын дуугийн чуулгын нэг залуучууд гэдэг юм хар 20 билүү би тэр бүжгийг сандгийн тэрэн дотор бүжгэлж ийсэн гэж. Тэгээ тэр хүн бол хөөрхөн ямар ч урлагийн юу өөрийн сайн дураараа гарсан. Гэхдээ урлагийн сургууль гэж хөгжим бүжгийг байгуулахтаас өмнө урлагийн сургууль гэж байсан. Тэрийг төгссөн хүн хараа. Тэгээ тэр том ах нь. Тэргээр уламжлаад дахиж бол дээд сургууль мургуулд бол явж амжиг дандаа ажил хийсраа. Тэгээд юу соёлын ордны дараа аймгийн соёлын хилцээний дарга энэ төр гээл дарга марга хийгээл тэгэл ерөөсөн одоо бол амьд сэрүүн байгаа их сайхан одоо тэнхээтэй одоо бараг ир шатсан хүн байгаа тийм 80 хэвтэй тэгээд дараа ах нь бол бас баянаар сайхан тоглоно сайхан дуулна багш хүн байсан тэгээд дараачих нь манай өгш дараачих нь болоход одоо эвлийн ажилтан нэг дүүн байдгийн тэр нь байсан одоо бас явцсан л да бас хөгжимд нь хөөхөн бол дуулна. Тэг ахыхаа дууг дуулаад манад ирэхээр хөөхөн баяр ирэхээр дуулдаг гэсэн. Тэгээд хоёр эмэгтэй дүүн бол хоёулаа хөөхөн дуулчихна, хөөхөн бүжгэлчихнэ. Тийм. Тэгээд одоо дүүний дараах одоо хойт их гэж ярих юм да. Тэр надаа хамгийн том хүүн хойт ихийн яс галсан тэр хамгийн том хүүн бол
мундаг баримтчин Сүрковыг Москвагийн Сүрковын дээд сургуулийг төгссөн одоо сургуулийн багш байж байгаад бас ингээд талигаач болчлаа л да. Дүрслэх хурлын сургуулийн багш байсан тий. Ингээл одоо доод дүүнүүд нь бол хөөрхөн авьяастаа дуулдмал дуулцад. Ер нь бол аавын талын юм байна уу да гэж л боддгийн. Гэхдээ ээжийн талыг бол би мэдэхгүй шүү дээ. Тэр хөдөө байгаа нь ээжийн эрт явцсан учраас. Төрсөн ээж нь бол их эрт явцсан юм байгаа юм тий. Тэгээд энэ их олон өнчөө хөвгтөө үлдээд тэгээд тэд нарыгаа ганц эр хүн ч бас яадаг юм. Тэгээ хоёр дахь хүнтэйгээ ханилаад тэгээд дахиад 6-7 хөвгт гаргасан. Баггүй. Тэгээд 14-өлөө болсон. Тэгээд тэн дундаас цойсон хүн манай өгшин болж байгаа байхгүй тий. Тийм сайхан төвхтөө бас сайхан бас гэрүүлтэй. Гэтэ манай өгшин бол айлын өрөнгөө шүү дээ. Тийм өөрийнхөө ээжийнхээ төрсөн эгчт нь өргүүлсэн. Биш төрсөн дүүдээ өргүүлсэн юм ээжийнх нь. Тэгээд тэр хүн цэрэгт яваад сүү тавьсан хүүхэн дээр манай өгшнийг бүстэй хүүхд гаргуул аваараа гэд гидсэнд нь байхад нь загчид явсан байхгүй ижихээ гэсэн. Тэгээд нөгөө хүн чинь бүстэй гарахтаа зэрэгч бүстэй гэж чинь нэг эрэгтэй хүүхд гэлж байгаа ш. Тэгээд нэг төсвөө тавьсан бүсгөө аваад байж итэл гай дараад нас орчихгүй юу өвчтөл байсан баг. Тэгээд тэр хөгшний нас ордог бүсгүйгийнхаа ээж дээр нь үлдсэн. Тэгээд тэр хөгшөндөө зориулаад тэр миний ээж Тэмээчин гэдэг дуу чинь тэр хөгшөндөө зориулсан даа байхгүй. Тэгээд тэр хөгшин 90 гарч ид нас орсон. Тэгээд тэр хөгшин дээр хүн болж өссөөд тэгээд 5 дугаар ангиас нь аав нь ерөөсө хөдөөнөө хүн болохгүй л гэж бодсон баг. Шууд аймгийн төв рүү татаад тэгээд 7 дугаар ангийн төгсгöd төрсөн аав нь айхтар ухаантай хүн байгааз тий. Энэ хүүхдийг болоо яахгүй одоо юу тэгээ хүний эмнэлгийн техникумд им нариулж анги төгссөн тийм төгтэй байхгүй. Тэгээ хөгшин тэгдэг. Аав надад татчихаа бол миний сайхан танхаа юу өвдөний малчин өгөө явж байгаа тэгэл айгүй хошин ш тийм юм дандаа л ярьдаг. Тэгээ тэгж ярьдаг гэсэн. Тэгээг бол би нэг сайхан хөгшин явж байгаа да. Танхаа гэдэг тэгээд байгаа мөр энэ танхахан чая малчин байх байсан байх л гэж ярьжлээсэн л да. Нэг тийм сайхан түүх бас байдаг юм а зүгээр цохос дуртахад тий. Дэлгээд барьсан хаттагши дэлхийд жилгүй нуурмэн дэрэгдээ мөнхөлж харалдмаа дээдэлж өвлөсөө нуурмэн гаэта өсгөл далай амнихтэй миний талаа талаа гэдэг иймэрхүү жишээтэй байсан. Энэ дуун би их дуулах дуртай. Аа юу их зөөлөн дууллаа. Би чанга дуулж чадахгүй. Харагдаж дуулдаг юм байна шүү дээ. Тэг чанга дуулж чадахгүй. Чанга дуул хүчээр дуулах юм бол өнгө мөнгө байхгүй солоо явчихсан. Би дуунд бол хүүхнүүдийнхээ тэр хамтран дуулдаг чуулгатай бол альт аваад явдаг. Эсрэг өнгөөр явдаг тий. Тэг яг альт өнгөөр дуусгах. Тэгээд би зүгээр ингээд сая ингээд сонсоод яа тэр нэг хуучны радио сонсоод ингээд суухад иймэрхүү гоё нэг дуу нэг тийм гоё аргадаж дуулдаг. Зөөлөж дуулдаг. Яг нэг тийм сонсголонд санагдлаа. Үнэхээр тийм болохоор хоёр ингээ хоршоо дуулаа суух бас амьдралын бас нэг гоё гайхалтай түүх байдаг бах. Студид маань хуралцсан ирж энгийн сайхан яриа өрнүүлж ээж авийн ихрийн охин их орны дайны үеэр дурлалын романс үүсгэж дөөлөм хорвоод ирсэн их түүхийг сонслоо. Яасан гоё. Хосгүй их авьяасыг өвлөж төрсэн ханы хаан ингэрт тэрхэлсэн гайхамшигтай 50 жилээр аяллаа. Өнөөдөр дуу хорын их шиг болж дөөлөм хорвоод тулж түших дөрвөн сайхан өрийнхээ ээж болсон тэр сайхан баяр жаргалтай агшныг хуваалцлаа. Үнэхээр амьдрал дүүнээс илүү том баялаг гэж юу вэ? Ярих түүх байна гэдэг, яриад хилцээд ярих түүх байна гэдэг хамгийн сайхан. Тэгээ энэ сайхан хувийн амьдралын энэ сайхан түүхийн чимээрээ үзэгч түмнийг маань биднийг бас ингэж хөтлж аялуулсан танд маш их баярлалаа. Тэгээд ер нь альва хүчтэй хүн бүрийн ард хамгийн хүчтэй хүн байдаг гэж ярьдаг тийм ээ. Хүчтэй хүний ард хүчтэй гэргий байдгаа гэж ярьдаг. Тэгэхээр тэр бүх их суу алтар, тэр бүх урам зориг, тэр бүх итгэлийг бас ардаа хязгаарч санаа зовхгүйгээр урам бүтээл төрөх тэр их сэтгэлийн хүчийг хайрлаж явсан
таны энэ гавья бас тэр олон сайхан бүтээлийг төрүүлэх бас нэгэн арга зам ч юм уу эсвэл ямар нэгэн тийм нэг хувь тохиолдол байсан байхыг үгүйсэхгүй. Тэгээд ийм гайхалтай мөн чанарыг бидэнтэй хуучилж хамгийн гол нь бидний урилгыг хүлээн авч хүрэлцээрсэн танд маш их баярлалаа. Танд эрүүлийн хойж ортуудаа наслахын бэлэгт эрүүлийг өргөё. Ерөөлөд батаршгөө сайхан насыг наслах юм бол их сайхан юм үзэл таарна сайхан ч үе эхэлсэн юм чинь те. Урд бид нарыг байхад бас нэг ингээл над чиг амтныг аваад ингээд яриулдаг тийм газар ч юу байх вэ? Одоо ч гэсэн тэр ингээд яг ээж аавын минь ханы минь ингээд тэнгэр л одоо надыг л ингээд өөдөн татаад явж ин даа л гэж бодож чинь тий. Ингээд сайхан хэдэн хүүхдүүд маань аавынхаа уламжилж өгсөн авьяасыг тий заяагаар одоо тэр авьяас нь хүүхдүүд бас үлдсэн юм шиг байгаа. Тэгээ тэр авьяасыг ингээд аваад ингээд явж байгаадаа би сэтгэл хангалуун ингээд байж чинь бурхан минь. Тий. За тэгээд их баярлалаа. Тэгээд өнөөдрийн нэвтрүүлэгт маань хүндэт төмөр замчин, эрүүл мэндийн тэргүүний ажилтан алдардах Бадарчийн БАДАМГЭРЭЛ гэж хич маань энгийн сах яриа өрнүүлж нэвтрүүлэгт маань зочлоо. Тэгээд студид маань бас зулаа дээрээс нь дүүнэх Тэнгэрийн бурхтаа баярлуулж бас энд хуучилж чадсан бахаа гэж найдаж байна. Тэгээд энэ түрээд өнөөдрийн нэвтрүүлэг маань жаргаж байна. Хамтдаа байсан үзэгч түмэндээ баярлалаа. Ингээд дараагийн нэвтрүүлгийн хисаанд дурдах Сувдтайгаар иргэн уулзтлаа. Баяртай үзэгчтэй. Зүрхэн дорсон дагин билээ Бүсгүйчүүл Зүудэн дургасан наран билээ